Зам бол хөгжил, зам бол гарц. Сайн замыг дагаж хөгжил ирдэг. Харин саар зам хөгжлийг боомлд. Энэ ялгааг сүүлийн жилүүдийн Монголын амьдралаас төвгүй харж болно. Ялангуяа ардчилсан намын сүүлийн 3 жилд өрнүүлсэн замын бүтээн байгуулалт зам хөгжилд ямар чухал болохыг бодитоор харуулж өгч байна. Ардчиллынханд ах намынхны үе шиг халиг цэлгсэн их мөнгө байгаагүй. Тэд оргуугаас бонд усгаж мөнгө олсон. Гэхдээ олсон мөнгөө бэлэн мөнгө болгож таран ард иргэддээ бэлэнчлэх сул дорой амьдралд сургаагүй. Харин замын бүтээн байгуулалтад тусгсан мөнгөө зарцуулсан нь монголчуудын амьдралд өнөөдөр дэм болж байна. Яг иргэд энэ өргөтгөл шинчилэн ажлыг хийхээс өмнө энэ хүндрэлээс шалтгаалж иргэдэд учирч исэн тэр эдийн засгийн хөхрөл мөнгөн дүнгээр нь тооцоод үзэхэд нэг уулзвар дээр гэхэд ойролцоогоор одоо нэг уулзврын өргөтгөлийн ажилд тэрбум төгрөг зарцуулж байгаа бол зам барилга одоо бусад зардална шүү дээ, тийм ээ. А иргэд түүнээс гарч байгаа үр өгөөж иргэдийн халаас нь хэмнэлт болж үлдэж байгаа мөнгөн дүн нь бол одоо яг тэр зардлаа бол бүрэн нөх хэмжээний нэг жилийн хугацаанд ийм хэмнэлт гарч байгаа гэсэн тооцоо байна. Үзэгчдээ Улаанбаатар хотын зарим зам уулзврын 3 жилийн өмнөх дүр зургийг харж байна. Нарийнхан, давчуу, нэвтрүүлэгч чадвар муу, эвдэрсэн, чанар муутай ийм зам Улаанбаатар таасайгүй л байсан. Ачаал нь өдөр хоногоор нэмэгдэж байгаа их хотын хөдөлгөөнийг даахав гэсэн эдгээр замуудыг ардчилсан нам Чингис Бонд болон төсвөөс хөрөнгө зарцуулж шинчиж ирсэнээр өнөөдөр хотын зам өнгө төрхөө ингээд засаа байна. Энэ тоо баримтлал бол урд нь одоо хийгдэж байгаагүй. Бараг одоо 70-80 жилийн хугацаанд бүтээн байгуулалт хийгдэж байгаа юм одоо тоо баримт харагддаг. Нийт одоо ашиглагдж байгаа замын 54% нь одоо хуучин зам байсан бол бид 2 жилийн хугацаанд юм нэг 15% хүртэл одоо бууруулж чадсан. Ардчилсан нам Чингис Бондын хөрөнгөнөөс Улаанбаатар хотод анх 33 уулзвар шинчилэн засаг төлөвлөгөө гаргасан. Гудамж нэртэй энэ төсөл өнгөрсөн 3 жилд амжилттай хэрэгжиж 33 уулзвараас шинчилэн өөрчилж ашиглалтанд оруулжээ. Өргөө кинотеатрын урт талын уулзвар, Сапорогийн уулзвар, Дарихийн уулзвар, 19-р хороолын NTV телевизийн уулзвар, Зүүн айлын уулзвар замын хөдөлгөөний ачааллыг өмнөхөөс хэд дахин бууруулж иргэдийн цаг завыг хэмнээд байна. Гудамжчлалын хүрээнд хийгдсэн одоо төсөл нь хэрэгжээд явагдаж байгаа төслүүд бол Улаанбаатар хотод явагдаад дуусж байгаа. Хамгийн томоор яригдсан нэг зүйл нь бол туулын хурдны зам байгаа. Туулын хурдны замын хувьд бол бид нар богдуулыг тойроод хурдны замаар бол холбон гэсэн ийм зорилт бол тавьсан байгаа. Хурдны зам бол монголчуудын 70-80 жилийн мөрөөдөл, албаныхны 20-30 жил ярьсан ажил. Харин урт удаан хугацаанд яриад өгдөг зүйл байсан энэ ажил. Ардчилсан намайг засаглаж, улс орны хөгжлийн бодлогыг тодорхойсон, сүүлийн 2 жилийн дотор их бүтээн байгуулалт болон хэрэгжиж эхэллээ. Энэ бол богдуулыг тойрсон тойрог, хурдны замын зураглал, бүтээн байгуулалтын ажил. Өөрөөр хэлбэл, Хүшхийн хөндийгээс Улаанбаатар, Налайхаас Маэдр, Зуумо Тотоос Хүшхийн хөндий гэсэн хатуу хүчилттэй автозам тавих юм. Ингэснээр нийслэлийг дагуулах хотуудтай холбосон автозамын цоо шин урсгал гарч ирэх юм. Гудамж төсний хүрээнд зөвхөн уулзвар бариад орхиогүй. Шин зам, зам засвар, зогсоолын ажлууд хийгджээ. Чингисийн өргөнчлөөний 2.2 км автозамын өргөтгөл шинчлэл, хүй 7 хутгийн 8.5 км зэрэгээр нийт 10.7 км автозамын ажил, 5496 автомашин, 102 автобусны зогсоол байгуулж, 12.6 га үйлчилгээний талбайг тогшуулсан зэрэгээр нэрлэл урт жагсаалт гарна. Гудамж төсөл бол зүгээр нэг зам биш ээ. Энд замын ажлаас гадна зам дагсан гэрэлтүүлэг, гарц, хашлага, тэмдэг тэмдэглэгээгээд замын орчны тогтцолтод ч бүрэн дүүрэн анхаарсан хотын үзэмжинд ч өнгө нэмж байна. Судлаа хийсний үндсэн дээр Арангай аймгаас бол бүтээн байгуулалтын ажил хийсэн. Увсан аймагт бас 13 км зам, замун 10 уулзврын ажил төлөвлөгдөд. За энэ ондоо бол өнгөрсөн онд бол 3.2 км зам нь 4 уулзвартай ашиглалтанд орцсон. Одоо үргэлжлээд үлдсэн ажлууд нь хийгдээд явж байгаа. За мөн Хинтээ аймагт бас зураг төслийн ажил нь хийгдээд явж байгаа. Нийслэл гэдэг энэ том айлд Монгол улсын нийт хүн амын бараг 70% нь амьдардаг. Замын хөдөлгөөнд 253 мянган тээврийн хэрэгсэл өдөр бүр хөдөлгөөнд орцдог. Харин машин тус бүр өдөрт 48.6 цагийг түгжрэлд өнгөрүүлдэг гэсэн судалгаа байна. Үүнийг жилээр тооцож үзвэл 297.7 цаг буюу 104 хоног болно. Эндээс түгжрэл гэж зүйл бидний амьдралын хамгийн үнэтэй зүйл болох алтан цагаас хэр ихийг хулгайлж байгааг мэдэж байна.
мэдээж төгжрлийн нэг гол шалтгаан нь нэвтрүүлэх чадвар муутай зам. Тиймээс ардчилсан нам зөвхөн 33 уул зур биш. Нийслэлийн мөнхийн асуудал байсаар исэн хуучирч муудсан бусад замыг шинчил засах ажлыг эрчимтэй хийж байна. Нийслэл хот өнгөрсөн 2 жилийн хугацаанд 80.7 км автозамыг шинээр ашиглалтанд оруулж 144.7 км автозамыг өргөтгөн шинчилсэн байна. Эдийн засаг хэдий сангүй байгаа ч энэ жилч замын бүтээн байгуулалтын ажлуудыг эрчимжүүлж улс нийслэлийн төсвийн хөрөнгөөр 47.62 км автозам 453 метр урттай гүүрийг шинээр ашиглалтанд оруулж 37.65 км автозам 134 метр гүүрийг өргөтгөн шинчлэх олон жилийн насжилттай зүслэнгийн замууд дулааны шугам сүлжээгээр өргөтгөн шинчлэх ажлуудыг эхлүүлээд байна. 13-14 онд бол улс нийслэлийн төсвийн хөгжлийн банкны хөрөнгө оруулалт нийлээд 240 тэрбум төгрөгийн замын ажил хийгдсэн байна. Нэгдсэн бодлого төлөвлөлт түүний хэрэгжүүлэх зангидсан гар байхад ямар ч үлгэрийг бодит ажил болгож уултыг ардчилсан намын замын бүтээн байгуулалт энэ үетер харуулж байна. Өмнө нь бидэнд бодлого мөнгө байгаагүй дээ. Замын ажил уддаг байсан юм биш. Ганцхан сэтгэл зүтгэл туцнаас ажил урагшилсан. Зам байхад мөнгө их ордогч уул уурхайн бүтээгдэхүүний үн ханшийн оргил, Монголын түүхэнд байгаагүй эдийн засгийн өндөр өсөлт, Монгол ардын намын эрхэрж байх өмнөх үед байсан. Гэхдээ үүнийг Монгол ардын нам сонгуулийн авалт, бэлэн мөнгө болгож тараснаас биш хөгжил төрөх зам бүтээн байгуулалт болгож чадаагүй. Тэд зам тавь хөгжил авчирна гэж ярьж байсан ч түүнийгэ бодит ажил хэрэг болгож чадаагүй. Харин ардчилсан намд ийм халигж царигсан үе хахад цацах мөнгө байгаагүй ч бондор усгаж босгосон мөнгөө бодит бүтээн байгуулалт болгон хувиргаж байна. Эндээс үзэгч та Монгол ардын нам ардчилсан намын хоорондын ялгаатай талыг олж харсан байхаа. Төлөвд зам дээр гайгүй ажлууд хийгдэж байгаа. Ямар ч байсан энэ одоо хэдэн уул зурууд гайгүй болсноор энэ миний ажиллаж байгаагаар бол нөгөө төгжрөө мөгжрөө ши харьцсан гоо гайг болоод. Жолооч хүнчүүдээ ганц юм чинь зам шүү дээ. Энэ хамгийн гол нь. Тэгээ зам л сав байвал тэгэл болоо. 40 минутанд очих газар чинь 10 минут очихор чинь тэгэл хамаагүй дэвшилттэй л баг шүү. Тэгээ дөрөн замын уул зур болсноор аль талдаа айгу хурдцтай тийм машин тэргэнд бол ямар нэгэн төгжрөлгүй ард иргэдэд бол бас тааламжтай байгаа хол гэж бодож байна. Уруулжин гараад авхгаад энэ урд зам бол бас их гоёлсон байна. Тэгээ голцоо урдуураад авхгаад ер нь бол шал өөр болсон. Манай Баяншины зам чинь айгу хэцүү байсан л та. Одоо бол хоёр талаараа хоёулаа сайхан замтай л болцсон байна. Замын энэ өргөн бүтээн байгуулалтыг дагаад анхаарах засах асуудалж бидэнд байгааг хэлэхгүй өнгөрч болохгүй. Энэ бол замын чанар. Шувуу Папрын 22.5 км зам их том зам барьсан. Тэр Шорон далангийн тогтвортой байдлыг хангахын тулд бол ийм сэтгэлсэн одоо тор тавьдаг юм дэлхийн нийтийн туршлага гараад сэхүр дүнгээ өгч байгаа. Ийм торыг одоо бид нар хэрэгжилж чадсан. За ингээд одоо бид нар ажиглаж байгаа 2 жил явуулчлаа. Ямар ч байсан энэ замаа одоо тэр нөгөө асфальтн дээр гарч байгаа хагарал, эвдрэл, суултал харьцангуй бага байгаа. Тийм учраас энэ бол үр дүнгээ өгөх юм байна гэдэг. Цаашдаа замын чанарыг сайжруулахын тулд бол төсөвт өртгөн нэмэх зайлшгүй шаардлагатай. Энэ бол мэдээж улс орны эдийн засаг хөрөнгө мөнгөтэй холбоотой шийдэгдэх баг. Ерөн сайн зам тавихын тулд сайн технологи, сайн техник хэрэгсэл, сайн түүхий хэрэгтэй. Гэвч эдгээр нь өртөг өндөртэй. Бидэнд одоогор ийм өндөр өртгөөр зам барья гэвч чадал хөрөхгүй юм зовлон бас байна. Гэхдээ инглиэгэд замын бүтээн байгуулалтыг ардчилсан нам орхиогүй. Харин ч боломжндоо тааруулан илүү ихийг амжуулж чадсантай хинч маргахгүй ба. Шорон зам маш их байсан. Одоо сайхан болсон байх шүү. Одоо явхад бол хоногч цаг хугацааж гисэн хурд хугацааны дотор явж байгаа шүү дээ. Тэгээ ой юусан байна оо минь хөө. Батүүл дараагаас өмнө бол бас шийдэгдэггүй олон жил болсон асуудал шүү дээ. Энийг бол дөрөвтэй шийдснээр юм бол одоо тав хүн ч гэсэн мэдж л байгаа. Ямар нэгэн төвчрлийн асуудал бол харьцангуй багассан. Ер нь бидэнд бүтээсэн түүхээсээ алдаагаа засч амжилттай ахиулж урагшлах учиртай. Хийсэн бүтээснийг нь бодитоогоор үнэлэн дэмжиж, гаргасан алдааг нь ч бодитоор шүүхэн шударга ёсонд нийцнэ. Түүнээс нэг алдаа байсан ч мянган ажлын тагдаа болгож босгосон бүтээсэн бүхнийг харлуулж баллах учиргүй. Угаас ажил хийж байгаа хүнд алдаа гарах тохиолдол бий. Харин юу ч хийдгүй хүнээс ямар ч дутагдал гардаггүй гэдэг нь түүхээр нотлогдсон үнэн билээ. Монгол улс хөгжих учиртай. Хөгжил төрөх энэ замнж дардан байх учиртай.